20 жил найзалсан салж хагцшгүй хоёр найз CU дэлгүүрээр үйлчлүүлэх явцдаа учир битүүлэг онцгой шалтгааны улмаас ахиж бие биенээ харж чадхааргүй болсон байна. Чухам юунаас болсон бэ гэдгийг газар дээрээс нь тодруулцгаая. Би өөр нь баригч чинь гэж бодоагүй л дээ. Гэхдээ баригчаас хүн гэхдээ яг хэрэг хийчихье гэж боддгоо юм байлээ. Санамсаргүй болчих тийм ээ. Тус хэргийн сэжигтэн инхүү хэлсэн бол манай сурвалжлах багийг яг ямар асуудлаар дуудсан талаар хохирогчоос тодруулцгаая. Яа би нэрээ мөнгө жаргалтай хамт бүр нэг имлэгт анх хүн болж төрөөд нэг цэцэрлэгт явж нэг сургуульд сурж хамтдаа хөрж болоод 20 жилийн турш найзаж нөхрөж гоё амьдарч байгаа байхгүй. Тэгсэн чинь мөнгө намайг өнөөдөр ингэж хуурж байгаа байхгүй. Мөнгө жаргал штэ надаас iPhone, CS, мажор үзэх хэрэг. Тэгээ CU-гийн брэнд болсон бараа бүтээгдэхүүнүүдийг бүгднгийн надаас шимэгчилж одоо муугаар хэлэх юм бол шууд миний боломжуудыг хулгайлж исэн байгаа байхгүй юу? Яг үндэ нөө ингэсэн юм аа. Нөө CU сар болго урамшуул зарлалтыг та нар мэдгэл байх л та. Энэ сар онцгой урамшуул зарлалцсан байгаа. Нөө хамгийн их борлуулалттай хэрэглэгчдийн дунд тренд болсон бүтээгдэхүүнүүдийг хямдруулж байгаа юм байна лээ. Тэрийг нь би үүрээд хэлэлгүй үндсэн үнийх нь дүнхэр мөнгөийг нь аваад ирсэн. Гэхдээ бас нэг дээр нэмэх нэг, хоёр дээр нэмэх нэг 20, 30, 40, 50% гээд олон урамшууллууд байгаа юм байна лээ. Тэгээд би үүрээд нэг дээр нэмэх нэгийгээ зараад ирсэн. Заримдаа өөрийн мөнгөөр авсан үедээ үнгөө нэгийг нь би аваад ирсэн юм л та. Тэгээд болоогүй нөгөө CU аппликейшны loyalty market-сэнд 50% хямдарсан 50 нэмэх бүтээгдэхүүнүүд байгаа. Тэрийг нь би үүрээд нөө үндсэн хүнээр нь зараад ирсэн. Тэгэл баригдчихлаа. Гэхдээ би харамсаж байна. CU апп-ээр худалдаа авалт хийвэл суглаанд хамрагдаж байгаа. Би тэр суглаанаас нь CS мажор үзэх хэрэг хоцсон байгаа. Тэрийг өгөнд би үрээ найзтай бэлэглээл гэж бодсон. Хүн ер нь алдсан өнөөл ухаартай юм байна. За одоо юу нэ камер болидоо уур гарчлаад бухимдсандаа сурвалжлага дуусчлаа. Уг нь энэ миний хамгийн сайн найз гэхгүй. Энэ надад миний төрсөн өдрөөр нэг iPhone бэлгэлж миний төрсөн өдрөөр нэг бэлэг барьсан гэхгүй. Гэтэ одоо бодоод тахад энэ зэвүүн гар энэ CU-гээс iPhone хожингуудаа надаас бараг 700 сая төгрөг аваад тэрийг буцаага надад бэлгэлцсэн байгаа байхгүй юу? Энэ мүү одоо энэ CU-гийн мэдээллийг өөрөө л авч байгаас. За одоо тэгээд эрчүүдийн дунд ийм байх штэ мань мартлаа босоод ирэн та тэрвэрий. Гэтэ ахи бити ингээрээ зөө ч юм уу тэхгүй штэ та. Манай сурвалжлах баг хөгийнч гихүү хөгжилтэйч гихүү хэргийг сурвалжллаа. Эцэст нь нөхөрдлийн үн цэнийг харуулж тэд эвлэрч чадлаа. Манай сурвалжлагтай хамт байсан үзэгчдтэй баярлалаа.